Тэгээд тэр шиг хатмаа хийдэг байна. А нөрөөгөө сэт хийж байгаа альчлаар гэсэн уулзсан байна. Үсрэл Асиамын уулзалтаа яриад уулзчихсан байна. Хэдийгээр Монгол улс, Норвеги улс хоёр нь одоо газар зүйн хувьд алс хол оршдог болон одоо эдийн засгийн хувьд ч гэсэн эдийн засгийн бүтцийн хувьд өөрч гэсэн бидний хамтын харилцаа хамтын ажиллагаа өргөжүүлэх боломж өргөн боломж байна гэж харж байна. Because we have some things in common, for example, a lot of natural resources. Тэр бидний хувьд одоо ижил төстэй зүйлүүд бас нилээх байна. Үүний нэг нь газрын баялагаар одоо ариун баялагтай гэдгээр бид бас ижил төстэй юм а. Тэгэхээр Монгол улсын хувьд одоо газрынхаа баялагийг байгалийн баялагийг ашиглаад одоо түүнээс олсон орлогоо иргэдийнхэн одоо орлогыг нэмэгдүүлэхэд хэрхэн одоо ажиллаж байгаа энэ талаар одоо бас мэдээлэл авах таатай байлаа. Тэгэхээр Норвеги улсын хувьд газрын тос одоо нефтийн газрын тос хийн одоо нөөцөр арван. Тэгэхээр үүнээс олсон орлогоо бид нар одоо тэгш эргэтгэж хуваарилдаг энэ одоо модельээс бас Монгол улстай хамтарч одоо энэ хүү туршлагаас хаваалцахад бэлэн байна. Тэгэхээр ингэснээр одоо газрын баялгаас олж байгаа орлого нь зөвхөн одоо цөөн хідэн айлд өрөхөд одоо цөөн хідэн компанид очих биш нийт иргэдэд их хүртээмжтэй очих одоо энэ боломж болох юм аа. And as we come back, when you go back, we have increased our cooperation quite a lot. So welcome to Norway and have a nice visit. Хоёр улс хооронд адил төстэй зүйлүүд өдөр хэрхэн хамтарч ажиллах талаар бол нэлээ сайн ярилцлаа бид нар. Өнөөдөр өдөрөөс хойш гсэн яамдуудтай уулздаг юм байна. So thank you very much and good luck for the rest of your visit.